Кыргызстан сөйхөрөгчөд өнгөрсөн 7 хоногт ашигт малтамлын лицензүүдийг дуудлах худалдаагаар оруулсан нь. Гэвч хэдий ч энэхүү үйл ажиллагаанд ард иргэд хүчтэй эсэргүүцэн зогсоолсон юм. Кыргызстан улсын уулархай яамнаас хэдийд нөөцөдөд олборлуулалт хийх эрх бүхий лицензүүдийг дуудлах худалдаанд оруулахар төлөвлөлөө төрсөн билээ. Өнгөрсөн 7 хоногийн мягмар гарагт дуудлах худалдааг орон даяар зурагтаар шууд дамжуулжсэн ч үүнийг эсэргүүцсэн ард иргэд дээрх телевизийн студиудад дайруулж дуудлах худалдааг зогсох хурлаа авах хэмжээ авсан байна. Кыргыз үндэсний малхай болон хувцс өмсөн 50 гаруй эсэргүүцэгчид өөрийн өрөөг чангаар арилуулсан анхудаага дуудлах худалдааг олон нийтэд нээлттэй журмаар явуулж ирсэн үйл ажиллагааг зогсоосон байна. Тиймээс цагдаа болон хүчний байгууллагууд ирэхээс өмнө албаны хүмүүсээ телевизийн студиуд өрхөн гарч дуудлах худалдааг хойшлож байгаагаа мэдгдсэн байна. Эсэргүүцэгчдийн нэгний мэдгэснээр кэргэд иргэд өөрсдийн хөрнөө бусдад битгий худалдаач бидэнд энэхүү газар нутгийг өвдөөсөн цусаар олж өгсөн хэмээн мэдгдсэн байна. Кыргызстан улсын шинхэн засгийн газрын зүгээс үйл ажиллагаагаа нийтэд ил тод явуулж, Азиас ангид байх үднээс иргэдийн нүдэн дээр уул уурхай лиценз үүдэг худалдах талаар өнгөрсөн 4-р сард шийдэжсэн юм. Тус улсын эдийн засгийн хувьд манай улсад уул уурхай үйл ажиллагаа явуулагч Сентарагос компани алтны ургахаас маш их хамааралтай юм. Тиймээс эрх баригчдын зүгээс энэхүү өөрийн эрх мэдлийг бүрэн тогтоогоод байсан монополь компани Сентера Голдын эрх ашигыг бууруулж, энэ салбарт зах зээлийн өрсөлдөөнийг үүсгэхийг хүлж, уул уурхайн шинэ лицензүүдийг гадны компаниудад борлуулах шийдвэрийг гаргасан юм.